Эдгээр болон бусад мэдээллийг хүлээн авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. За, Монгол улсын эдийн засгийн гол ачааг нуруундаа үрч яваа 100 аж ахуй нэгж өнөөдөр тодорлоо. Төлсөн татвараараа олон жил тэргүүлж байгаа Эрдэнэт үйлдвэр дахин номер 1-т бичигдсэн бол оюу толгой Эрдэнэс 5 толгой компаниуд ардан жагслаа. Топ 100 аж ахуй нэгжийн 1 жилд улсад төлрүүлсэн нийт татвар 5.3 их найд төгрөг буюу улсын төсвийн талыг бүрдүүлчээ. За, Эрдэнэт үйлдвэр, оюу толгой, Эрдэнэс 5 толгой, Хаан банк, Голомт банк, Улаанбаатар төмөр зам, худалдаа хөгжлийн банк, Төрийн банк, Нэг компани, за, Энержи ресурс компаниуд за топ 100 аж ахуй нэгжийн ихний 10 тэрэмблэгджээ. За, топ 100 аж ахуй нэгжүүдийг эрэмблэхдээ сангийн ам, татварын ерөнхий газар, гайлийн ерөнхий газар, за, нийгмийн даатгалын ерөнхий газар, за, үндэсний статистикийн хорооны албан ёсны мэдээ тайлан, за, тоон үзүүлэлтэн тулгуурлан аж ахуй нэгжүүдийн тухайн орлого, улсын төсөвт оруулсан татвар, за, нийгмийн даатгал төлсөн ажилчдын тоо зэргийг харгалзан үзэж, за, үндсэн 5 үзүүлэлтэн тулгуурлан шалгаруулдаг байна. Түүхэнд хамгийн их уулын цул олборлсон. Бид түүхэнд хамгийн их хэмжээний хөдөр боловсруулсан. За, улс орн нутгийн төсөвт түүхэнд хамгийн их буюу 1.2 их найд төгрөгийг төлрүүлсэн. За, гэрэл цахилгаан дулааны одоо төлбөрт төрийн гаргасан шийдвэрийг нэр төртөөгөр биелүүлж 1.1 их найд төгрөгийн төлбөрийг хийсэн. За, ингээд үндсэндээ улсын төсөвтөө төлрүүлсэн болон ард иргэд дээр нэмэр тус нэмэр болсон нийт мөнгөн дун бол 2.3 их найд болсон. Хэдийн хүнд үе байсан ч гэсэн манай компани маш том өрөө байгаа. Энэ бол бид бол шалтгийг бол тоочгүй, урууг бол бусдад өгөхгүй, өөрсдөө энэ асуудлаа хариуцсан гэж гарсан бол хариуцсан шиг явж байгаа. Борлуулалт байхгүй байсан ч гэсэн бид борлуулалтын орлогоо өөрөлдөн бүтээгдэхүүн экспорт манайх 4.6 сая тонныг экспортлсон хэдий ч борлуулалтын орлогын хувьд бол 110.1% буюу 0.1% давуулан биелүүлсэн 703 сая долларын борлуулалтын орлоготой ажилласан үзүүлэлт нь бол хамгийн гол үзүүлэлт болчихж байгаа. 19 дахь жилдээ шалгарч байна топ 100. За, манай Алтан Жолоо групп нь дотоод гадаад худалдаа барилгын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, мөн үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Ер нь бол одоо 2,600,700,000 ажилтнаар багж тамаарсан жолоо групп нь. Одоо 21 онд бол бид нэр бас ажилчдынхаа доктор суултаа ажиллах цалин хөндөө цаг тухайд одоо тавих шүү нийгмийн асуудлыг шийдэх зөндөө олон арга хэмжээнууд авч ажилласнаа бас хэлхий таатай байна. За, сар тахлын хөндхөн үед за дээр нь эдийн засаг 5.3 хүртэл агшсан. За, өргөн хэрэглээний бараа үтээгдэхний эргэлт 10 дахин удаашарч, инфляц 15 төрсөн нэг амаргүй үед топ 100 аж ахуй нэгжүүд за улсдаа 5.3 их найдын татварыг төвлөрүүлсэн байна. Одоо орон